Багшийн зах арга зур чадварыг нэмэгдүүлэх тэднийг чадахжуулах зорилготой бие багш тэмцээнийг аймгийн засаг даргын тамгын газар боловсрол шинжилгээ ухааны газар хамтран зохион байгуулж байна. Тэмцээний ихний шалгаруултанд 400, хоёр дахь шалгаруултанд 200 багш оролцож байна. Монгол хэл, математик, түүх, нийгэм, гадаад хэл, биеийн тамир зэрэг 14 хичээлийн судлагтгунаар багш нар өрсөлдөж байна. Тэмцээний хоёр дахь шатанд шалгарсан 13 дугаар сургуулийн эрүүл мэндийн биеийн тамирын багш отхон юм 7 дугаар ангийн хичээлийн агуулгаар Загсны ойрын зан шидэл дээр 1-р сургуулийн 7-ийн ангид хичээл заалаа. Нийлдэх хичээлийг Монгол улсын тэргүүлэх зэрэгтэй болон зөвлөх багш нар шүүж байна. Гэрээр зохион байгуулсан биеийн тамирын хичээлд хэсгийн аргыг төлөвөө ашигладаг. За хэсгийн аргын давуу тал маань нөгөө дөрөв хэсэг болж хуваалдаг гэхэд өмнөх хичээлдээ баттгал хичээлийг үзчихэдэг. За 3-р хэсэг нөгөө үндсэн хичээлдээ дөхүүлэх тасгалыг хийчихэдэг. Тэгээд 4-р хэсэг нь үндсэн шидэлт буюу гол хичээл орж идэх нь алхам алхмаар гэдэгтэй адилхан хэсэг хэсгээрээ ээлжтэйд ингэж солигдож хийдэг. Энэ арга нь бас нэг давуу тал нь болохоор хүүхэд бүр идэвхтэй хөдөлгөөн хийдэг. Өнөөдрийн хичээл бол амар гой санагцсан. Яг өдөр болгох хичээл ингэж амар сонирхолтой ордоггүй болохоор өнөөдөр яг өөр сургуулийн багш ирээд ингээ орсон чинь бүр амар гой байсан. Бүр ингээ хичээл болгоно амар хөвгөлтэй. Дээрээс нь ингээд би яг ерөөсөө сагс сонирхдаггүй байсан. Гэхдээ өнөөдрийн хичээлээр жоохон сонирхдаг болсон. Бас айгүй сайн шиддэг болсон. Өнөөдөр хичээл ингээ амар гой байла. Тэгээд нэг буруу шидтэй хөвгөлтөд ингээ зөв шидлээ заагаад тэгээд тэрнгүүрээ хөвгөлтөд ингээ Тэгээ ирээдүйд ингээд бүр муу болчихгүйсэн сайн болж тэгээд амьсгал гарч магадгүй. Шидэгтэй айгу муу. Дотлохтой л гайгүй тэгээд яаж шиддэг үндсэн техник нэр нь гайгүй сурлаа. Сурагчид гар утас цахим хэрэглэнээс болж хөдөлгөөний дутагдалд орох биеийн тамираар хичээлэх нь багасж байгаа энэ үед хичээлийн 40 минутыг маш сонирхолтойгоор зааж арга зүйн шинчлэх хүүхэд бүрийг идэвхтэй оролцуулах хэрэгтэй хэмээн отхон нэм багш хэлж байна. Би багш арга зүйн тэмцээний ялагч 14 багшийг гадаадад туршлага судлах, эрүүл мэндийн үзлэгт хамруулах эрхийн бичгээр урамшуулах юм байна. Тэмцээний ялагчдыг 12 дугаар сарын 11-нд Эрдэнэ хотын өдрөөр шалгаруулнаа.